Guru Maha Mudra Siddhi Balam Om Hai Namo Guru Vajradevade Lakshana Dharana Siddhi Mula Guru Maha Mudra Siddhi Balam Om Hai Namo Guru Vajradevade Lakshana Dharana Siddhi Mula Guru Maha Mudra Siddhi Balam Om Hai Namo Guru Vajradevade Lakshana Dharana Siddhi Mula Guru Maha Mudra Siddhi Balam Om Hai Namo Guru Vajradevade Lakshana Dharana Siddhi Mula Guru Maha Mudra Siddhi Balam Ja da bukhne amoglan galtgai Anga machigal uptum ma Дэгни намтар 16 дахь хэсэг үргэлжилж байна. За 16 дахь дугаар хэсэг. За өмнө бол одоо югжир хүн эрдэм төрсний баталгаа хэрхэн гардаг тухай альцсан байгаа. Ягжир хүний хамгийн сайн эрдэм төрж байгаа нь юу юм бэ гэхээр өөрт асар атгаг сайн муу тэргуутн дээрэнгүү дор алдагдах сэтгэлийн таамаглал бүгдийн угаас нь тасалсан байх ёстой. Мөн дээрэс нь би үгүй ахуй ёсны утга төрөл үгүй угаас арилсан номын чанарын үнэн тийм бөгөөд арилсан үзэл илт болоод ирснээр түүнээ өөрийн тус дор номын бий илт болсон бөгөөд бусдын орны эзэн бүдэр нөхөд сэлтвэ голосон олон амтныг тонилхын бодмөрт байгуулах чадал хотлцоолгын лугаа төгсхийг таслах хэмжээ гэдэг гэж альцсан байна. Тэр энэ бол маш гайхамшигтай альцсан байна. Өөрөө сэтгэлийн үг язгуур номын бий болно гэсэн үг шүү дээ. Бүх хүмүүс ариун тарна гэсэн үг. За тэр мэд бол чадвал маш сайн шүү гэж альцсан. За цаашлаад тэр мэд босох хэмжээ, эрд товилгоон, гүйцхийн хэмжээ, таслах хэмжээ дөрвүүлээ. Солилт үгүй дараалан магадтай ирэх бөгөөд Түүндөр магад үгүй тул бодгол чадал их багийн ялгуур хичээнгүй их баг бодлогоор ичлүүлсэн эсэслүүлсэн бодлого тодорхой үгүй бодголын бодлогын ялгалыг ялгсан эс ялгсан ерж овжсэн ихээр болгох аргыг мэдсэн эс мэдсэн ухах үл ухахын ялгуур бодлого амьрлангүй хатуугийн ялгуур өвчин шалтгаан буй үгийн ялгуур түйдгэр их баг Өрдийн судалсан хүчин буй үгүй өдгөөгийн чин зориг их баг ухаан хэрхэн дунд адаг гурвын ялбар тэргүүтэн адил бус элдв зүйлийн язгуур хийгээд тоо зүйн олон буйн учраар босгын хэмжээ тэргүүтэн дөрвөн удаа дараанланчлан эрхэн бэрх амаа гэж босох хэмжээ тэргүүтэн дөрвөн үл таацалдах энэ мэт ирэх буй анханд босол үгүй эрд хувилгааны эрх гүйцэх хэмжээ эс гарсанд таслах хэмжээ эрэх гүйцэх бос хоёул ирснээс эрд товилгаан таслах хоёул эрэх гүйцэх бос хоёул ирээд эрд товилгаан таслах хэмжээ эрэхгүй босх хэмжээ эрд товилгаан хоёр эс ирээд гүйцэх таслах хэмжээ эрэх гүйцэх таслах эс ирээд босх эрд товилгаан хоёр дотроос эрэх босх хэмжээ тэргүүт нь нижгээд тэргүүтнэр ирснээр гурав нь огт эрэхгүй ч буй Босох хэмжээ тэргүүт нь дөрвөл нэгэн зэрэг гүйцэд ирэх нь ч буй.
1 хоног дөрвөлээ гүйцэхэнч бай. 3 хоног гүйцэхэнч бай. 5 хоног, 7 хоног, 14 хоног, 21 хоног, 1 сар, 2 сар, 1 жил, 1 жилээс 60 жил хүртэл, 60 жилээс хүний 1 нас дуустал босгын хэмжээнээс таслах хэмжээ хүртэл гүйцэтгэх язгуурч байх тул тэр дөрв горим адил бус элдв ирэхэн дээр хялгууруудын учир мөн ба орны эзэнч амирлангуй хатуугийн ялгуур өчөөхөн буй. Гэвч бодгол номхон оюунтай үннээр тонилхыг хүсэж энэ насыг оюунаар магад тэвчхийн тэвчин чадах ялангуяа миний номын ёсонд сүсэглэх бөгөөд хамаг номыг дотроо багтааж өвдсийг эрхэндээ болохын арга бүгд хийгээд горимд мэнэгжснээс энэ дүрлүүгийн сайнаар бясалгалтаа бас босох тэргүүтэн дөрвөн горимчлон эрхэн лавтай. Таслахын хэмжээ химээх нь гадаадын үзэгдэл бүхэн үнэн дор бүтсэн үгийг мэдсэн бөгөөд мөнх ус бат үгийн тухайд үзэгдэл бүхнийг үнэн үгийн дор оносноос виша үзэгдэл бүхэн бээр бүтсэн үгийн өвөрчлөн хоосны хөрөг дураг зураг дор ургаж ирэх нь гадаадын виша үзэгдлийн таслах хэмжээ болоо. Түүнээс дотоод ийм бид баригчийн язгуурыг үндэснээс таслах бөгөөд бие үгийн ахуй ёсон хоосон чанарын утгыг илрүүлж өвөрчлөнгөр хоосны хөрөг дүрстөөр ургасан төрөлхийтэн мөн дор мэдээд үнэн үгүй элэв митийн утга дор илт болгоох нь дотоодын таслах хэмжээ болоо. За энэ хэмжээнүүдийг их ярьж байна, айлтж байна. За тэр сэтгэлд хэрхэн махамудрын хэмжээ гарах вэ? Дашил махамудра жодын бислоглын арга хэрхэн ургах тухай их нарийн альтж шүү. Зарим хүнд бол дараа ирэх тийм учраас ялангуяа гэрийн 7 хоног гэж лүжингийн жодын ном авсан хүмүүс гэрийн 7 хоног гэд багштайгаа тэгээд тэр номыг авсан олон шавнар бүгдээрээ нийлээд яг 7 хоног дотроо гэр дотроо тун бислогл хийж хамтраад ингэ бислогдөг. Гэрийн 7, хээрийн 7 гэд ингэ хийдэг. Тэгээд тэрийг хэлж байна. Тэгээд тэр чинь үгс үг гэхээр урд нь тэр гайхамшигтай махамудра жодын номыг авсан тэр олон шавнар байгаа. Мөн тэр номыг зааж өгч байгаа багш. Тэр багшийн эрдэм бол гайхамшигтай учраас тэр багшаас за энэ номон дээр ингэж бичсэн шүү. Тэн дээр одоо жишээл ингэж дамрыг цохино. Энэ дээр нь хонхыг тэгж цохино. Ганлинг тэгж үлэн. Ингэж барина гэд бүх номыг сайхан зааж өгнө. Тэгээд тэр зааж өгч байгааг одоо хэрхэн доктор эрд төвлөгөн төрхөө мөн дээрээс нь тэр босох хэмжээ гэдэг юу хэлээд байна гэхээр доктор сэтгэлийн чадлыг хэлээд байгаа чадлын хэмжээ. За тэр мэтлэн доктор бол хоосны хөрөг дүрс ургасан төрөлхийтэн мундар мэдээд үнэн үгүй элэв мэтийн утга дор илт болгох нь дотоодын таслах хэмжээ болоо. За тэгээд таслах хэмжээг маш нэрээ альдж байна л да. Таслан гэдэг маань юуг тасалж байгаа нэ бид барьдаг тэр ботлын хэрхэн тасалж байгаа тэр нь хэмжээтэй байна. Тэр нь болохоор ямар мэд төвшөнд хүрч байгааг маш нарийн болгож айлдж байна шүү. За цаашлаа тэр хоёул дор элэв хийгээд вишатан хоёр тусгаар үзэгдвч утгандаа өвөрчлөнгөр бүтсэн үгийг мэдснээр үнэмлэхүйн дээр нэгэн чанарт бээр ялгал үгүй усны сарам мэд дор мэдэх бөгөөд түүн дээр хишээдийг ологч нь гадаа дотоод ялгалт үгүй хослон орхийн таслах хэмжээ ба түүнчлэн эгүүдрийн номын чанарын чадлын хүчээр гадаадын хүчээр газрын тэнгэр чөтгөрийн догшин сэтгэлийг амьрлуулан дээд тэнгэр чөтгөрүүдийг амьрлангуй номхон луга төгсгөж мөн өөрийн нөхөр болуусноор тонилох мөрд оруулж дээр үгийн хотог дор байгуулан орчлонгийн төрх дамжилгыг таслан үлдэх нь дээрэнгүүлэгдэхгүй виша хүчээр тэнгэр чөтгөрийг таслагч гүйцэх хэмжээ болоо. За энэ дээр бол одоо бислэгд орж ирж байгаа яг энэ тэр ад донгууд байдаг юм уу эсвэл юу байдаг юм бэ? Тэдгээр бүгдийг бислэглийн хэлмээр хараад тэдгээр хэрхэн тонилгох арга гэж байгаа шүү дээ тарваа гэдэг чинь одоо бурхны утгыг яаж олуулах тухай энэ дээр нарийн альцсан байна. За цаашлаа түүнээс дотоод бодголын дээрэнгүүлэгч дор сайн атгаг муу атгаг сэтгэгдэх хүн сэтгэж тэргүүтэн оюунаар үйлдсэн сацрал бүгдийг өөрийн газар дор тасалж сацралаас хагасан ялгалт үгүй оюунаас хитэрсэн номын чанарын утгыг илрүүлж мунхаг нисванысын 5 хорыг өөрийн газар дайрлагснаас ухаан 5 бэлэг бэлгийг сайтар дэлгэрүүлсний гэрлээр номхотгохон амтнуудын мунхагын харанхуйг арилгаж
хязгаарлалтгүй амьтны тус гарах болоо. За хэрхэн тус гарах вэ гэхээр өөрийн сэтгэлийн доктор байгаа таван муу сэтгэл байдаг тийм ээ. Мөнхөг омгэрэнгүй буюу одоо уур харам шунал атгаг буюу эсвэл атгаг сэтгэл байгаа юм да. Ата. Эдгээр тавыг бол арилгаад таван их бэлэг ухаан болгож чадахыг хэлээд байна. Жишээл мөнхгийг арилгах юм бол номын чанарын бэлэг ухаан төрнө. Уурыг арилгах юм бол толимет бэлэг ухаан төрнө. Хармыг арилгах юм бол тэгш чанарын бэлэг ухаан төрнө. Шунлыг арилгах юм бол тус тус онохын бэлэг ухаан төрнө. Ата хорслыг арилгах юм бол үүлийг гүтээч бэлэг ухаан төрнө гэж. За энэ таван бэлэг нь төрсөн бол амьтны тусыг хийх нь бас хялбархан болоод түргэн болно гэж айлтсан байна. Тэр цагт шулмас бүгдээр цаг дор ургаж сэтгэр бүгд номын дэгжлэг нэмэр болоод муу шатгаан бүгд хотол чуулган хүссэн хэрэг шидийн нөхөр дор болох тул үлгэрлвэс эрдний тэвд чулуу үгүй мэт түүнчлэн тэр бодголын сэтгэлдээ дурдагсад хилнээс өгүүлэгсэд биеийн үйлдвэр үйлдэгсэд бүгд ямагт амьтны тусыг үлдхийн уг болох бөгөөд амьтны хүсэл эгэрлийг хангах болох нь үлгэрлвэс сэтгэлчлэн чандман эрдэнэмэт нэгэн хэрэгтэй болаа. Түүнийг дотоод дээрэмгүүлэг тхүн бодголын таслах хэмжээ гэдэг. За ингээд таслахын хэмжээг төрөн маш олон янз айлтсан тийм ээ. Гадаа чөтгөрийг яаж амьрлуулах уу? Дотоод сэтгэлийн муу сэтгэлийн нисванысуудыг яаж амьрлуулах уу? Нисванысуудыг амьрлуулахын хэмжээ нь ямар байх вэ? Виша гэж нэрлэдэг байгаа. Тэр мэдэгдэхүүн нь ямар байх вэ гэдэг. Бүгдийг нарийн айлтсан айлт номлож байна. За тэгэхээр зүгээр нэг тэнгэр чөтгөрийн чуулганыг амьрлуулаад зогсохгүй. Цааш нь боловсруулан үйлдэх нь хамгийн боловсруулан үйлдэх гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр тэдгээрт номыг зааж өгөхийг хэлж байгаа. Бурхан Багшийн айлтсан ном сургаал. Юмчин ширчин ма бурханы айлтсан гайхамшигтай дээд ном сургаалыг зааж өгч. Дахин одоо амьтны тусал хийх энэ үгээс хордлыг хийхгүйгээр болгож ам ах болох нь амлалыг ахуулж байгаа. Амлалт. А тэдгээр бүгд бол бодголын таслах хэмжээ гэж айлтсан байна. Дээрэмгүүлэг түн ном хотгох тэнгэр чөтгөр химээх нь уг өртнөөс бүтсэн бусаар тэр өөрийн мөн чанараар хоосон ба. Дээрэмгүүлэгч бодгол мөн өөрөө ч уг анханаас бүтэх үгүй я бодголын мөн чанар байр хоосон луга хоёул өвөрчлөнгөөр хоосон чанар үнэмлэхгүй үнний дээр нэгэн чанартай тул ялгал үгүй усны сарам мэт хамт төрснөө агсан боловч янгуухын ховдор үзэгдлийг төдийхөн холцолдол үгүй тус тус үзэгдэвч дэлчлэн бодод нэгэн буйн бус тул нэг ба бусад дорч бус бөгөөд түүний бод бүхний өвөрчлөн ялгаж үл салахар тол хийгээд хөрөг дүрс мэт мэдэх бөгөөд тэр мэд хослон орохын дор эрхийг олохыг хослон орохын таслах хэмжээ гинэ гэж. За тэгээд хослон орохын таслах хэмжээ гэдэг юу гэсэн үг вэ гэхээр юмс үзэгд бүхнийг сайн харах юм бол усан дээр туусан сарны дүрс л байдал мөн чанараар авал үнэн биш ээ. Эсвэл толлон туссан өөрийн дүрс л байдал. За тэгээд өөрийн дүрс гэрт байгаа тарин туссан ч яг л адилхан харагдана. Эсвэл хаана нэгэн гадаа эсвэл дэлгүүр хоршоо хаана байдгийн өөр газар байгаа толинд өөрийн дүрсийг харсан ч тэр л адилхан дүрс л харагдана. Өөрийн дүрс л харагдана. Гэвч тэр толины мөн чанар нь бол өөрчлөгдөөгөө гэж тусгах хэмжээ нь адилхан. Тэрнтэй адилхан ингээ сайн бодоод байх юм бол бүсэл юмс үзэгдэл яг үнэн мөн чанартай хаанч адилхан гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Тэр нь цаана ямар очихтой вэ гэхээр өөрийн сэтгэл юм аа. Жишээл Бодсодын 37 гарын авалгын 22 дээр айлтсан байдаг. Юмсын гадаад үзэгдэл тусах, дотоод сэтгэлийн мөн чанар түүнийг хүлээж авах. Энэ хоёрыг хоёуланг нь бодтой өгөөд ухааран мэдэх нь Бодсодын гарын авалга мөн гэж айлтсан байгаа. Нэхэмчлэнгээр эдгээр юмс үзэгдлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Өөрийн сэтгэлийн тусгал юм байна гэдгийг л ойлгоо гэж. Тэгэх юм бол эрхийг олохыг хослон орохын таслах хэмжээ гэж. Таслах хэмжээ гэдэг нь одоо тэр гадаад үзэгдэл өөрийн сэтгэл хоёулаа мөн чанараараа хоосон гэдэг нь тасалж байгаа. Хоосон гэдэг нь ухаараад ирэхэд үнэнд барихыг нь тасалж байгаа гэсэн үг.
Таслаг хэмжээ нь зодчм буюу а лүүжин гүншигч бүтээлчин 100 доттоор дотроос ч ганц төдий гарахад бэрх тул эгэл зодчм зарим нэгэн таслаг хэмжээ үл гарах бөгөөд анх босох хэмжээ гаравчиг танигдах бэрх тул түүнээ залхаа ба алгасангүйгээр эрхийн дор орол үгүй ухамсартай оюунлугаа нөхцөн бясалгалын онсыг эрхэндээ болгохын аргад хичээх нь нэн чухал болоо гэж. За энэ ухааны үгс үгүй хэзэр тэр мэтчлэн 100 лүүжин чууй зодыг уншдаг 100 хүн гарсан гэсэн тэр дотроос нэг тэр гадаа дотоод бясалгалын мөн чанарыг таньсан гарах нь хэцүү. Гэвч үргэлжилж бясалгах юм бол болно гэх юм айлцсан байна. Эрд товлогоон гүйцэх хэмжээ нь бодгол өөр өөрийн оюунтай цохилдуулах төдий нэг нь зодчин дор андгаасан бүгдэд эрэх бөгөөд үнэхээр эрд товлогоон гүйцэх хэмжээний ялгамжаатай нь гарах бэрхт бол эрд товлогоон дор гадаа дотоод нууц 3-ын ялгуурыг тус тусад нь ялгаж дуусгах хэрэгтэй ба түүнд нийт ерөнхий тэмдэг гарах ба нийт бусын тэмдэг гарах тул тэр мэд эрд товлогооны ялгалуудыг ч мэдж таних хэрэгтэй. А гүц хэмжээнд нийтийн ерөнхий гүц хэмжээ нийт бусын гүц хэмжээ хоёрын дотор зуурын ялгалыг таних нь их чухал. Босго тэргуутын дөрвийн бэлэг чанар тэр метийг мэдэж үлдээд бясалгалдаа авах тон. Төгс язгуур төвгүн шавнараа химэн альдав. За энэ дөрөв бясалгалын дотоод янз бүрийн шинж илэрхийг маш нарийн альдаж байна. Мөн дээрээс нь зарим нэг хүмүүс би одоо үнэхээр бүгдийг чадлаа. Надад тийм шинж илэрлээ гэдэг. Ингээд түндэ хитрхээ шундаг. Тэгвэл тэр бясалгалын эрдэмч шунж байгаа нь бол бас барцад болдгоо гэж айлтсан байдаг. Тэгээ тэр бүгд юунаас гарсан байх хэр Ачит Лам багшийн эвгүүрээс гарсан. Ачит Лам багш болон Бурхан Бачадванарын тусаас тэдгэрийн их эрдэм тэдгэрийн их буйнаас гарч байгаа болохоос яг өөрийн мөн чанарын буйн эрдэмээс нэг гараад байгаа юм бол байхгүй гэж айлтдаг. А хэрвээ тэр мэт янз бүрийн бясалгалд сайн төлөв илэрх юм бол түүнийг харин Ачит Лам багшийгээд 3 эрдэнэ мөн дээрэс нь хамаг амтанд өргөж байгаарай гэж айлцсан. Харамгүй арын сэтгэлээр. Тийм учраас буйныг зориулна гэдэг бол тэр тухайн үед нь гарч ирж байгаа нэлтөө сайн зүйл, сайн нэр туйлган одоо энэ дээр сайн виша гэж нэрлэдэг юм л да. Виша гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бясалгалын сайн мэдрэмж хэм үү? Тэдгээр бүгд илэрсэн бол тэдгээрийг дор нь хамаг амтанд бас зориулж байгаарай гэж айлцсан байна. Дахин чойжис ингэ бэрвчлөө. Аяа мажиг дагин минэ. Гүцэх хэмжээ дор нийт юм ба нийт бусын ялангуяа дотоодын гүцэх хэмжээ 3 ба эрдэм төрхийн ёрын сайн тэмдэг адил бус элдвийн баясгалантай нэг гарах тэдгэрийн бэлэг чанар ямар буй хэмээн утсанд мажингийнээс гүцгийн хэмжээ нийт болон нийт бус нижгээд дор 5 буй гэж альцсан. Анханд нийтийн гүцэх хэмжээд тэнгэр чөтгөрийг эрхэндээ хураах гүцэх хэмжээ ба тэнгэр чөтгөр бэр шидийг өгөх гүцэх хэмжээ, өөрийн биеэс өвчнийг гаргах гүцэх хэмжээ, өөрийн биеэс адыг гаргах гүцэх хэмжээ, тэнгэр чөтгөрийг тангарахтаа уйх гүцэх хэмжээ 5 болоо. За тэгээ нөгөө өөрийн биед гэсэндээ нөгөө тэнгэр чөтгөр шунаа түрээд ирсэн байх тийм тохиол байна гэсэн. Анх тэнгэр чөтгөрийг эрхэндээ хураах гүцэх хэмжээ нь эрд товлгааны омог бүхийг хугалснаас өөр дор бууж мөн өөр дор сүсэг бишэрлэр мөргөх хийгээд хүндлэл дэгжлэл хотол чуулгантай өргөх амралангуй номхон луга төгс бөгөөд сэтгэл сүсэлхийн үүднээс номыг сонсох энэч хайрлахын сэтгэлээр юу альцныг сонсох сайн дур зоригоор ямар мэд таасан хамаг үйсийг төрвөл үгүй бүтээх хизээ бурхны хотыг олох хүртэл өөрийн нөхөр болсноос өөрийн боол мэд зарилгийг сонсохоор андгаасан хийгээд өөрийн номын хаан болоод олон хүн амтанд номыг номлох ба өөрөө хүний эрхэм болж хүн дэргүүтэн хотол амтны хоцроол үгүй эрхэндээ уруулан хураах хотол ертөнцийг жолоодох бас мөрөн далай маш хямралдан овлдсноос хөөс давлгаанд долгиосныг жич амьрлуулан намхраах ба тэдгээр мөрөн далайд өөрөө хөвх тулмыг үлдвч айх жирхэх үгүйгээр мөрөн талайд өөрийн эрхийг олох галын дэл маш бадарч эргэлдэн тогтсон дуулуга сэлтийг жич амьрлан зөөлрөх ба
Түүнд өөрөө дүүлхийг завдавч өчүүхэн дэдэж айх юм ахгүй. Түүнд өөрийн эрхийг олох их хад уул их гуу жалга нугуудад өөрийг халилдор хаявч айх юм ахгүй харин дүүлж хараан тэдгээр халилд өөрийн эрхийг олох их хуй солих маш их хөдөлсөнөөр окторгүй агаар газар дэлхий бүгд дүүргэж буйгжиж амьдлуулж тунгалаг болгосноос тэнгэр газар бүгдийн бүгдийг өнгөж авахлан луга төгсгөж маш их тунгалаг тодруулсны хүчээр өөрөө баясгалан тай бөгөөд ухаан мэдл тодорхой ухаан тунгалгын хүчин сайтар дэлгэрснээр эрхийг олох чанад бусадтай тэмцэн үйлдэхэд мөн өөрөө дийлээд өөрийн нөхөр дор болгох маш хямарсан их мөндрийн буцаан чадах догшин газрыг сулруулан номхотгох догшин араатныг унаж хөлөглөн дахиж ид гарах догшин сарлаг заан хэрцгий аимшигтай нугуудад ачааг ачснаар амирлонгүй номхон төгсгөх догшин морь цо эмнэг ороог номхруулан чадах бөгөөд тэр мэд олон амтны чуулганы эрхэндээ орвуулан үйлдэх ба тэдгээрийн эрхмэн бэслэгэл дурах буюу зүүдэнд гарснаар тэнгэр чөтгөрийг эрхэндээ хураагч гүйцэх хэмжээ мөн. За энэ дэр маш нарийн хэлсэн байна. Үнэхээр энэ жоди номыг уншаад бэслэгжийн агшинд бол ядангуяа одоо үхэрийн газар гэх юм уу? Тиймэрхүү ариун бос гэх юм уу? Одоо нэг бол тийм үхэрийн газар орнд бэслэгэл номыг үлдэх. А тэр агшинд бол янз бүрийн сэтгэл дэлдүү янзын саяны өмнө дурдсан эдгээр зөвлөд гарна. Тэр үед гэсэндээ маш номхон, тайван амглан байж орших хэрэгтэй гэж. Ягд бол тэр үзэгдэл бүхэн чинь өөрийн сэтгэлээс л гарч байгаа болохоос гадны үзэгдэх чөтгөрөж олон гэж байхгүй гэдэг дахин дахин айлдж байна. Мөн одоо лус савдгийг номхоруулахаар Лужин Жоди номыг унших ч юм уу. Тэрэнд бэслгэлийг үлдэхэд лус савдаг доктор хүртэл иймэрхүү янз бүрийн үзэгдлүүд ургана. Гэвч эдгээр үзэгдэл бүхэн гадны үзэгдэх нь одоо чухал биш. Дотор сэтгэл гарч байгаа маа. Тэдгээр бүгдийг бэслгэл дурах буюу зүүдэнд гарна гэж зүүд хүртэл ялгаах. А энэ бэслгэл дурах зүүдэнд гарах хоёрын цаад мөн чанараа яг цаанаа бол нэгэн мөн чанартай. Учир нь юм бэ гэхээр хэрвээ бэслгэл дурах байгаа элдв янзын үзэгдлийг дарж чадчих л байгаа бол зүүдэнд дурах байгаа үзэгдлийг даана. Жишээлбэл гүрүүрэн бүчи буюу Ловон Батанжана бурхны айлтсан 600 зуурд гэж ном байгаа. За тэр 600 зуурдын номон дээр бас айлтсан байдаг. Эдди онзын тэнгэр чөтгөрийн чуулган гарна. Энэ бол жишээл зүүдэнд ургаж байгаа чинь юу тайлхсан бэ гэхээр нас барсны хойно 49 хоног дотор яг ийм үзэгдлүүд ургана. Тэгэхээр тэдгээр бүгдийг бол миний өөрийн сэтгэлийн өнгөөс ургаж байгаа болохоос гадны үзэгдэж байгаа юм ч байхгүй гэж амьдлангуу орших хэрэгтэй гэж. Тэгээд тэр нэг зүүдний зуурд гэж нэрлээд байгаа. Тэр зүүдний зуурд зүүдийг барьж авч чадахтай айлхна. Жишээлбэл зүүдэлж байгаа хүн өөрийгөө би зүүдэлж байна гэдгийг таних нь хамгийн чухал. А тэгээд танихгүйгээр тэр зүүдний ууц үзэгдлийн дотор нь ороод нэгэн бас дүрийг хувиргаад өөрөө тэр дүрд нь тоглоод жүжиглээ явчиж байгаа тайлхан гэж. А тэгээд явчих юм бол тэнд зүүдний үзэгдлээс маш их айх юм гарна. Тэр дотор жүжиг одоо нэгэн гол дүрд орчихсон эсвэл туслах дүрд орчих яваад байгаа л гэсэн. А харин бэслгаач хүн бол нөгөө сэрүүн цагтаа бол үргэлжийн бэлсгэл номыг хийдэг эсвэл тарныг тоолдог бол зүүдэн дотор тарныг ушаа сэрч чадна. Өөрийн нам байн насаар уншижсэн тарнд шүү тийм үү. Эсвэл ачил лам багш үргэж бэлсгэж гөрөөг хийжсэн бол зүүдний үзэгдэлд хүртэл ачил багш минь намайг аврах тоон гэдэг. Лама чино, лама чино, лама чино гэж уншиж болно. Эсвэл гарма ба чино, гарма ба чино, гарма ба чино. Одоо ямар багш байдгийг ачил лам багшаа дуудаад зүүдний хүртлийг дуудахад тэр зүүдний үнсийг сарин залах болдог. За энийг бол маш сайн бэлсгэж чадах юм бол энд альцсан мажиг лувдмаа дагны альцсан бол альцнаар тэр мэд олон амтны чуулган эхэндээ ургуулсан үйлдэх баг гэж байна. Тэгэхээр өөрөө эхэндээ хураач чадна. Тэдгээрийн эрхэн бэлсгэл дурах буюу зүүдэнд гарснаар тэнгэр чөтгөрийг эхэндээ хураач гүйцэх хэмжээ мөн. Жишээл одоо гарч ирмэ ч өгш юм хайлтдаг номон цуудыг нэг эмэгтэй ярьжсэн Канадаас ирсэн л та. Тэр эмэгтэй нэг удаа бас энэ жоди номон цуугаад тэгээ дараа нь ингээ ярьж байхад түүж альчсан тэр эмэгтэй. Яг үндэ бол бүхэл ертөнцийн
Ani үзэгдэл бүхнийг ганц дарах чинь Вадиркалаагийн мантра буюу тарин мэлдэ гэж. Өөрт нь бас нэг тийм ургасгалын мал та. Аа шилүүл сэтгэлэн догтлоод ч юм уу, сүүл сэтгэл хэтэрхий гутраад маш их тийм депрессэнд орох үе гарна шүү дээ. Тэр үед бол нөгөө Вадиркалаа буюу очит пүр бурхны 40 бүтээл сууж яснаа сансан. 40 бүтээл чинь бүтээ 10-аад хоногийн ном шүү дээ. Өдөржин шинж уншдаг ном. А тэр номд бас л бас сууж ясан маа олон жил юм. Хэд хэдудаас суусан гэсэн. Тэгээ яг тэр депрессэнд орсон ч юм уу эсвэл нэг юм а зовсон зүдэрсэн байх үедээ ингээ яг тэр тарныг тоосон гэж байгаа юм л да. Өөрөө уншаад Ом базар гэлэгэ лая сарва бинэм бам хом пэд. Ом базар гэлэгэ лая сарва бинэм бам хом пэд. Нэн тарныг уншаад ингээ гүтлэрс бүх хорвоо ертөнцийн дэлхий яг Вадиркалаа бурхны тарны хүчээр ингээ донсолч байсан гэж байгаа шээ. Тэгж одоо бяцлалд ярьсан гэх. Тэгээд өөрөө бүр хуйлаад ярьж ийлээ. Үнэхээр Вадиркалаагийн тарны хүчтэй юм билээ гэх. Гэвмэжлэн энэ юу гэсэн үг вэ гэхээр үнэн дээр тэр тарны мөн чанартай нэг резонанс буюу тэр нэг нюанс дарж байгаа байхгүй. Нюанс буюу нэг эрчимд ороод ирэх. Бүгэл орой ертөнцийн үзэгдэл мөн чанараа бодтой бусаа гэсэн үг. Тэгээд тэр тарны өөрийн мөн чанар ч гэсэн бас хоосон чанартай. А тэр өөрөө ч гэсэн тэр хоосон чанартай. А бас уусч байна. Гэхдээ тэнд дотроос юу гарч ирж байгаа нь хэр тэр номыг уншаад бясалгаад ирэхэд их нинж сэтгэл төрж тэр маш их ойлгох ч юм уу. А маш их сэтгэл хөдлөлд одоо их нэгөөсөл төрж байгаа. Мөн гашир мөчөө шайлцсан байдаг. Ямар нэг ном дээр ч юм уу эсвэл очиад лам багшийн зарилгыг сонсоод мэлмэртэл ойлгох ч юм уу эсвэл сэтгэл хөдлөх юм тохиолдож өндөө гарна. А тэр тохиолдолд тэр хүний чи ява ивэ гэж асуух хэрэггүй гэж. Зүгээр зөнд нь орох. А тэр цагт бол тэр хэмжээний тэр нулимсаар дамжаад асар их барцацаад нүгэл хилэнц нь угаагдж байгаа маа гэж айлцсан. Жишээлбэл одоо 2015 онд юм да. А дээрх ингээд энэ чацаар мөч Швейцарын нэгэн тэр уулд нэгэн жижигхан хотод юу Аминдевогийн ном, Аминдевогийн пова айлцсан. Бүргэн повоны лүн айлтаад өөрөө номын хөтлөөд сайхан ном айлцсан. Нэг бүтэн өдрийн ном болсон. Тэн дээр бол нэгэн төв дэмгтэй болохоор яг повоны ном уншаа савлам пово жамбара жинжил нурлам пово хаче дотбара жинжил дагсэдэ на чэпа жирма та дэва жанду жибара жинжил санжэн ато медла чанца логат. Уншчах тэр ахшинд бол нэг эмэгтэй бүр ингээд чичрээл сонин болоод бүр одоо баг энэ галзуурч үг юм аа тийм байдлаа ажиглаж. Тэр хооронд бол багш бол зүгээр ингээд ажиглаад номоо уншдгаараа уншаад хажууд нь бол нэг ч хүн одоо тэр хүн цаад хийгээгүй. Тэгээд хожим бүр ном баг гадаалахын алдаа тэр хүн зөв зүгээр басан. Тэр юу гэсэн үг гэхээр нөгөө дотор нь байгаа ян зүрээн тэнгэрч төгөрөд гэх юм уу тэр байж ядчих штэ. Тэр дэди номыг уншаад тэр ачтлан багш залраад тэр Аминдио бурхныг заллаад Аминдио бурхны орныг дээр бүр өөрийнхөө сэтгэлтэй залж яриад ингээд тэр орон газрыг ажилтдлаад Аминдио бурхны орон болгож хахад ер нь бол ингээд сайн бодох юм бол бурхны орон байхад тэнд муу сэтгэлт нэгч байхгүй бол болчихж байгаа. Жишээ нь бидний сэтгэлд сайхан сэтгэл юм уу? Тарныг уншиж байхад бол асар их нинж сэтгэлээр бие ихэл сэтгэл одоо бүх эдис чинь бүгд дүүрч байхад тэр дотор байгаа бүх сөрөг бактериуд гэдэг юм уу эсвэл муу өрийн бинт нүүрлцэн байсан хоргогдож байсан тэр муу сэтгэл бүхэн бүгд арилждаг нэг гшин тэр алга болдог. Тэгээд тэр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг тэр сайхан дэдийн номыг алтаад Аминдио бурхны поттыг уншиж байгаа тэр хүний сүнсийг нь одоо тухайн акшинд багш бол гэтэлгээд бурхны орныг оронд хөрвж өчөж байгаа. А тэглээгээ тэр хүн бол нас барахгүй л да амьд байж байгаа. А тэгээ буцаагаад гээд буцаад буулгаад сүнсийг нь юу тэр нь өөр их биенд нь буцаа буулгаад ирж байгаа. Яг тэр хэд хэдэн удаагийн тэр үйлдэлийн агшингаар нөгөө сэтгэлд байсан муу несвансийн хороот нь алга болчихж байгаа. Оргоо хасан болчих. Тэр ягд алга болов гэхээр түрүүний одоо энэ маха мудрагийн жод дээр альцсантай адилхан. А тэр сэтгэлд байгаа муу элдв янзын хорлох элдв несванс үзэгдлийн мөн чанараар түр эзлэгдсэн байсан сэтгэлийг нь боловсруулад гитлгээд ном зааж өгөөд тэг төгсгээр түргэж чадчихсан.
Тэр хүн агшны дараа тэр цаахан бооны номд суусны дараа тэр хүн бол одоо ямарч а цаан нь бол муу сэтгэл байхгүйгээр ингэж сайхан ариусч чадчих. Гэхмэсэн тийм үйлдэл зөндөө гарсан юм байна. 2016 онд Америкийн нэгэн улсын Шикагогад хад байгаа тэнд бас Дэрхийн гэнтэн чацаар мөч явах шиг мөрлөхөд бас нэг хид хид хүмүүсийн дотор бас тийм арчил бас тиймэрхүү үзэгдэл сэтгэл дотор байсан янз бүрийн юмнууд ингээд байхгүй. А нэг шинэ бүр бачимдуулаад ерөөсө 50 суухын аргагүй болгоч ирээд тэгээ дараа нь номын та төгсгөл хэсэгт бол бүр сайхан өөрө амьэрлчихсэн. За тэдгээр бүгдийн за тутхны юм байхээр нөгөө өөрийн бид наалцсан хагцж гэж байгаа шүү. Өөрийн бинд наалцсан байсан элдвийн үнсэн тэр муу сэтгэл дээрээ тэнгэр чөтгөрийн чуулганы мөн чанар тэдгээр бүгд нь наалцсан байсан хагцаад бусдын бид одох зэрэг нь бэлслэглийн ургацсан зүйд нь тодорхой гарваас адыг гаргаж гүйцэх хэмжээ мөн гэж альцсан байна. За тэр адуудыг тэр мэтчлэн гаргаж байна гэж. За тэр нь яаж бий болж ийм гэхээр өөрийн нинж сэтгэлийн хүч мөн багшийн өвс ялангуяа жүдээр нь дамжиж байгаа. Тэр мэтчлэн үлдэх ба тэдгэрийн эрхэм нь бэлслэл дургах буюу зүйд нь гарснаар тэнгэр чөтгөрийг эрхэндээ хураагч гүйцэх хэмжээ тэр мөн. За тангарахт уягч гүйцэх хэмжээ нь өөрөө номын хаан болон олон амьтанд шагшаабадын суртлыг өгч тэд суртлыг сархахад ам авцгаах ба түүнээс хизээ бурхны ухтыг олохыг хүртэл амьтан бусдад хорлол үлийг үл үлдэн тусыг бүтээх буйны үлийг аль чадхаар үлдэхээр амдгайлах өөрөө бурхны агаараас гадаа дотоод нууц алим болохын хот мандалд орсноос авшгийг хүртэж тангарах дагуулснаар тэдгээр өөр өөрийн амин зүрх сүлд тэмдэг сэлтийг өөрт өргөснөөр хизээ орчлон хоосрохыг хүртэл өөрийн нөхөр дор болохыг амдгайлах өөрийн бодлогын ингэрлийн уршаар баригдсанаар тэдгээр хаач одох эрхгүй сайн байшинд суудгаа химэн захирч өдий төдий ижил бүтээлийг дараалан үлдэх ишийг өгөх эсвэл хад уул найлзуур мод усан тэм тэргүүтэн тийм орон химээхэд өдий ижил энэ бүтээлд хичээн үлд химэн ишийг иш босхойг өгснөөр тэдгээрч бүтээлийг үлдэхээр амдгайлах ба эсвэл чанад олон нэгэнд номын даамал нижгээд нижгээдийг захиран энэ жилийг хүртэл юм уу бурхны утыг олох хүртэл энэ багшийн зарилгийг сонсдугаа бусад үйл үйлдвэр юу гүйлдэх ирэхгүй болоо багш ямар мэд айлдсан ёсоор үйлд химээснэ тэдгээр ам авч андгайлан номыг сонсох бүтээлийг үйлдэгч нь олон нэгэн андгайлах ба эсвэл мөн өөрөө загарвардын хаан болж олон амьтны ертөнцийн үйлдвэрийн цааз журам молныг шинээр гаргаж тэднийг цаазанд барилдуулснаар тэр мэд цаазыг сахихад ам авч амдгайлах бөгөөд бас өөрөө бус чанад олныг цаазын төшмөл тушааснаар олон амьтад тэдний хилийг сонссноор амдгайлах бус бас адуусны зүйлүүдийг бат хашаанд оруулж хаач явах эрхгүй зил дуях дээсэр уйж бусдад зүгтөх эрхгүй хийгээд тэжээн тэтгэгч даамал тушааснаас тэд хариулан хадгалж хаач явах эрхгүй тэдгээр нь мэслэглийн байдал үзэгдэлдор буюу ялангуяа зүудэн тодорхой гарваас тэнгэр чөтгөрийг тангарахтаа уйсны гүйц хэмжээ болоо гэж. За хоёр дахь нь бол тангарах тэрхэн уйх вэ гэж. Нэгэнд эхлээд өмнө нь бол өөрийн сэтгэлтэйгээ уйж тэдгэрийг номхруулж чадсан тийм ээ. Одоо тэдгэр бүгд хайчих вэ гэхээр эхлээд бол эрхэндээ хураагаад чадцсан баг. Одоо эрхэндээ хураацсан юм чинь тэдгэрээс амлалт авахулд. Жишээлбэл одоо хүүхд төрсгүүтэй байвал хурч өөрийнхөө өмнө зогсоогоод ч юм уу жаахан зэмлэх үгийг хэлээд за ингэж болохгүй тэгж болохгүй тэгсний гимиг нь сайн ойлгуулад дараа нь өөрөө амлалт авах болох хэрэгтэй. Дахиж би тийм үйлэг хийхгүй гэдээ өөрөө амлуулад өөрөө намлуулаад за чи энийг одоо үргэж биелүүлэн шүү гэдэг ингэ амлуулдаг шүү. Тэгээд тэгсний дараа янз бүрийн хэлтүүд дахиад нөгөө босромог үйл ч юм уу хүүхд томоог хөтлэйгээр өөртөө сануулдаг амлалтын санаа. За чи юу гэлээд яв? Өчигдөр юу гэж хэллээ дээ чи тэрийгэ санаж яануу гэд. Тэнгүүд хүүхдээ эргээ санаад за би ойлголоо гэд ингэ тгшүүд. Яг тэрнтэй адилхан л гэсэн. Нөгөө дөнгөр чөтгөрийн чуулган эдгээр бүгдийг эрхэндээ оруулж хаана гэдэг. Эрхэндээ оруулах гэдэг чи эхлээд ван авшиг өгч чинь. Өөрөө бол тэр бурхны дүр төрхөлдсөн байгаа шүү дээ. Гожри йогны юм уу? Дорж пагмоч юм уу? Тагмаа нагмоо гэд тоник гэд бурхан байдаг. За тэр
бурхны дүрд ингэж хувлаад тэр бурхны дүрд өөрөө хувьсан бол хот мандал нь тэнд байна. Өөрийг тойроод өөрийн зүрхэнд ч юм уу хот мандал байна. Өөрийнхөө биеийг ч гэсэн хот мандал болох бурхан болон хот мандал болгож бяцлагсан байна. За тэгээд тэр тэнгэр чөтгөрийн чуулганыг эхэндээ хураалаа. Одоо ганлингийн дугаар авчирлаа. Дараа номыг номлоо. За тэгээд авшиг авхууллаа. Авшиг авхуусны дараа тийм тангархыг өргөж байгаа. Тангарах авхуулж байгаа. За тэдгээр бүгдийг дандаа бяцлаглаар үлдчихэж байна тийм ээ. Учир нь юм бэ гэхээр нэг бол өөрийгөө загар бардын хаан мэт болгож ингэ бяцлаж байна. За нэг нь өндөр тийм хэрэгм зэрэгтэй хаан болсон бол тэр хааны зэрлэгийг хамаг амт юм бийл болно. Хэрвээ бийлүүлж чадахгүй бол хааны гисгэл шийтгэлийг амсна. За яг тэрнтэй адилхан тэнгэр чөтгөрийн чуулганыг хаач явах хэрэггүй тэдгээр бяцлаглын байдал үзэгдэлтэй боيو. Ялангуяа зүудэн тодорхой гарвал тэнгэр чөтгөрийг тангарахтаа уйсны гүйц хэмжээ болно. За тэгвэл бяцлагалдаа тэр мэтэн бодод бяцлаж чадж байгаа бол маш сайн. Мөн тэгж чадж байгаа юм бол зүудэн төрөл төр тангарах. Тэр тэнгэр чөтгөрийн чуулганыг бас тангарахтаа хараач. За энэ мэтлэн бяцлаж чадах юм бол нөгөө 6 зуурдын номонд гарч ирсэн зүудний зуурд. Мөн зүудний зуурдаас хойшгоо тэр бард буюу тэр номын чанарын зуурд гэж гарч байгаа. Нас барснаас хойш 49 хоног. За тэр 49 хоног дотор ч гэсэндэ өөрөө үргэлж амьд ахуй насандаа бяцлал бүтээлийг сайн хийсэн тийм бодлого байвал хожим тэр зүудний зуурд урах эсвэл бодтой тэр номын чанарын зуурд урах энэ акшинд тэдгээр тэнгэр чөтгөрийн чуулган хүрээд ирэх юм бол өөрөөгөө бурхан санаад тэгээд тэр тэнгэр чөтгөрийн чуулганыг ам ах болно. Тийм ээ. Ингэж чадах юм бол тангарахтаа уйсны гүйцэх хэмжээ болоо. За тэгвэл тангарах гэж юу хэлж байна гэхээр 3 зүйл байгаа. Ачит лам багш гүрүү бүх бурхтууд ачит лам багш гэгээд бүх бурхтууд тангарах самая гурав нэг юм аа. За энэ гурын утга нь юм бэ гэхээр хэрвээ та ачит лам багшийг бодоод мөн өөрийгөө ядан бурхан санаад тарнигэд уушж байвал өөрөө ямар ч бурханд бясалгаж бодож болно. Дарих юм уу? Эсвэл одоо жанаасыг бурхан ч юм уу? Ингээд өдөржингөө л умааны бадмын хумааны бадмын хумааны бадмын хум гэдэг юм шиг. Сонгоом дарыдөө сохаа, ом дарыдөө сохаа гэдэг юм шиг. Ингээд өдөрт одоо хэд уншдгийг тэр уншлахаа үргэлж гүйцээгээд. Ингээд байх юм бол тангараа биелүүлж байгаа гэсэн үг та. Мөн дээрэс нь ачит лам багшийг одоо зарлагчлан мөтехийн тахлаар тахиж байгаагийн шинж. Тэр ачит лам багш нь юу баяждаг вэ гэхээр бид өөрснөө номоо хийж үнээр номын ёсоор явж чадчихвал баяждаг. Тийм учраас тэр өмнө хэлсэн шүү дээ тийм ээ. Амтны шагшаавадын сурталыг өгнө гэдэг чинь тэр. Шагшаавадын суртал. Ер нь 3 суртал байна. Цөлтөмжийн лаваа, динган зинжийн лаваа, шэрвжийн лаваа гэж 3 байна. Шагшаавадын суртал байгаа бол түүнийг дагаад бяцлаглын суртал бий бол. Бяцлаглын суртлыг үнэнгүй сайн чадаж биелүүлж чадвал түүнээс бэлгүүний суртал гарна гэж. Тэгээ энэ гур гурлаа холбоотой. Тэр мэтчлэн чөтгөрийг тэнгэр чөтгөрийг тангарахтаа ууж уйсны гүц хэмжээнд тэр болсон шүү. Үнэхээр гайхамшигтай хэмжээг алдчих юм тийм ээ. За цаашлаад 3 дугаар шидийг гүц хэмжээ. За энэ мэтчлэн шид хэрхэн гүцэх вэ гэхээр хатгтай төрөлхийн үзсэглэн дөнгөтэй төгс чимэгт олон бай дуу бүжиглэл хөгжим элдв болон тахилуудаар өөрт тахилыг тагж үлдэх. Бос бас гэргийн охин хөвгүн нөхөр зарц нугуудыг хайрлалгүй өөр дор өргөх хийгээд орон нөхөр морь зан хийгээд хоосон сав бусын алтан мөнгөн дүү тэргүүтэн элдв эрдэнсийн савнд өнг хэлбэр маш сайн сэтгэл тааламжтай нугууд элдв өнгөж шинхэн цэмб терм элдв торог магнаг тарайлан элдв жимс шинхэн салаа навч дэлгэрсэн найлзуур модон шим төгс элдв өнгө дүр хуурай мод маш сайхан өнөр ангилах луга төгөлдөр ба өмхийрсэн модноос бусад модны зүйл элдв модны элдв цацаг үр тал уснаас ургасан үр цэцгийн элдв зүйл элдв өнгийн шин хувцас хөлч ширээ сандал элдв ор дэвсгэр ба уушиг зүрх гиз дотрыг чандас авч ирэн нааш тушаах тэдгэрийг өөрт тушаах өөрөө тэдгэрийг төгс эдлэх зэргэн бяцлаглын байдал ба зүудэн тодорхой гарваас шид өгөх гүц хэмжээ мөн гэж.
Энэ бол гайхамшигтай альцсан байна. За өмнө бас дурдсан баг. Жишээлбэл өөрийнхөө биеийг алтан сүмбэр уул мэт болгоод за өөрийнхөө арьсыг бол алтан дэлхийд дэвссэн тийм сайхан алтаар өргөгдсөн тийм сайхан хөрс алтан дэлхий болгоод арьсаа ингэж дэлгээд тэр арьсан дээр өөрийн мах цус яс эдгэр бүгдийг бяцлагж тэдгээр олон амьтанд өргөж байгаа. Ачидлам багшигээд бурхны чуулган ховргууд номын сахиуснууд за цаашлаа тэнгэр чөтгөрийн чуулганд эдгэрийг өргөдөг. За тэгж өргөдөө зүгээр нэгэн тий арьс мах гэж өргөж байгаа биш. Тэн дотор бүх төгс сэтлүүдийг өргөдөг. Жишээлбэл өөрийн толгой тэргуутан эдгэрийг одоо сүмбөр уул мэт болгож бяцлагж өргөд. Тэр 24 нуруу байгаа. Тэр нуруу бүхнийг бол одоо маш их сайхан арт эрдэнсээр бүтсэн өмнө мус гарсандаа тэн дээр эрдний чимгүүд болгож өргөд өргөж байгаа. Тэр дөрвөн одоо таван тавгар гэж нэрлдэг тий толгой хоёр мөр хоёр ташаа гэдэг энэ таван тавгар тэргуутныг таван өхөндөр уул мэт ингэж бодож бяцлагж өргөдөг. Тэгээд тэр дотор бол бүхэл ан гөрөө амтэн тэгэл уургамал тэр саяны номон дээр дурдж байгаа тийм ээ. Эрдэнсийн сав магнаг торох тарайлан элдв чимс шинхэн салаа навч дэлгэрсэн найлзуур мод өнгө төр тарай хуурай мод маш сайхан өнөр ангилах тэр их сайхан арч хүч замдан эдгэр бүгд болгож бяцлаглаар үлдээд байгаа. Эдгэр бүгд ингээд бяцлалт ингээд маш сайн бол тодорхой болно. За тэгээд дээрэс нь энэ дээр одоо амтан болгонд хэрэгтэй юу гэдэг юм. Одоо бид нар бол юу дуртай гэхээр зуны цаг болоод ирэхээр хорхог боодгийн дуртай шүү дээ. Тэгээд хорхог боодгийн одоо тэр хийгээд тэгээд дараад нь эдгэрийг маргааш нь идэх хэрэг байхгүй бүгд дууссан байдаг шүү. Яга тийм гэсэн хамттай болоод байгаа хөөе. Тэгэхээр амтэн болгон дээр нь дурлж нэмээ бүр шөдөний нөрт байхгүй. Бараг савын нөрт сүлд нь одоо сайн цайгар ч юм уу одоо халуусаар зайлаа дуудах шүүд. За тэрний шиг дээрээс ингээд сайн бодох юм бол бидний өөрсдийн өөрийн биеэр өргөж байгаа тэр өргөл гэдэг бол маш гайхамшигтай болоод тэгээ бяцлаглаар өргөж байгаа тэр бяцлаглаар өрийн биг эдгэр эрдэн тэргуутанд хувилгаж өргөж байгаа. Эдгэр бүгд нь бяцлагалд маш сайн тодорхой болох. Мөн зүудэнд хүртэл тодорхой гарвал шид тэр мэтчлэн гүйцэж байгаа хэмжээ шүү гэж альч. За цаашлаа дөрөвдүгээрт нь адыг гаргахч гүйцэх хэмжээ гэж. Адыг гаргахч гүйцэх хэмжээ нь юу вэ гэвэл өөрөө буюу зоригдхууны бие дор аалз ба мого загас шанган хорхоо шоргоолж эрвээхэ батхан элдв зүйл бяцхан яла маш бүдүүн хорхоо элдв язгуурт адил бус олон ба элдв аратан сарлаг хонь ялангуяа үхэр бич нохоо цагаан адуу левжа лев гаха илжиг хар цагаан огтн монш элдв шуву банд бомбо хийгээд таринчин ард хатагта нялхас дэргүүтэн Товчл бас амин тогтсон зүйл бүх амтэн олноор өөрийн буюу зоригдхууны биеэс гарах мөн шулам тэргүүтэй элдв хоосон сав муу цай тэргүүтэн хар хэрэгслийн зүйл хар санаатай хар сарам тэргүүтэн хар үрийн зүйл хар нохон онгос тэргүүтэн хар үсэн онгос нохон арьс тэргүүтэн хар арьс хар атхар тэргүүт хар дэвсгэр утас түүдэг давсны зүйл сармсны зүйл хийгээд хар хорба хараалын өд мөлэн хуажу төмөр царил хурц хэрэгсэл ба муу эдэр үүдсэн олон гоо бус бодис товчл бос өөрийн сэтгэлд үл дурлах алив бүхэн өөрийн ба зоригдхууны бие дотроос эрхтний үүд буюу хөл гар хумсны завсраас гадгиш гараад бусдад одох буюу эсвэл тэдгээр өөрийн биед наалцсан нь хагацж бусдын биед одох зэрэг нь бяцлаглын ургацсан зүудэн тодорхой гарваас адыг гаргаж гүйцэх хэмжээ мөн. За энэ ардыг гаргаж гүйцэх хэмжээ гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр саяны тэр өмнө үлдсэн өмнө дурдсан байгаа. Тэгээ өөр юм бинт ялангуяа энэ дээр бол бас базар садын бэлтгэл маш тус нэмэртэй байдаг. Базар садын бэлтгэлийг хийж байхад ялангуяа базар сад бурхны аршаан толгойн тэргүүн оройгоор ороод тэгээ өөрийн ачит лам багшиг базар сад бурхантай адилхан нэгэн мөн чанартай гэж бяцлуулж байгаа. А тэгээд ум базар садуу самая ману балая базар садуу дино ба дижтад даме бабас то хаяме бабасу ба хаяме бабаган нарадаме бабаса васи деме ба яца сава хармасу заме
Zindon jeryan guru hon. Ha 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 Тэр уншлагта хамт Базарсад бурхны аршаа миний өөрийн толгой оройгоор ороод биеийг дүүргээд биед байгаа бүх муу сэтгэл өвчин зовлон юу гэдгийг тэдгээр бүгдийг дараад за тэгээд биеийг угааж яана гэх дээрээс доош ингээ угаахтад тэр орж ирж байгаа аршаа нь дээрээс одоо тэр бүх муу бүхнийг түрээ доош нь өөрийнхөө жингээр доошлуулж байна. Тэгээд жингээр доошлуулахад нөгөө муу да тэр битвэсэн хоригдлагдсан өвчин зовлон ад адын хорлол юу гэдэг нь тэдгээр бүгд хэрхэн гарах вэ гэхээр хүмсний завсраар хөлийн хүмсний завсраар за тэгээд энэ дээр бол альцсан байна тийм ээ эдгээр бүхэн өөрийн ба зоригдхууны бие дотроос эртний үүд буюу хөл гарын хүмсний завсраас гадагшаа гарна гэж шүү. За ихтэй яг базар садын бэлтгэл дээр бол голцоо хөлийн хүмсны завсраас гардаг. А тэгээд тэр нь яаж гарч ирсэн? Элдвэнзэн аалц, шанган хорхоо, эсвэл тэгүрэн цорхоо, эсвэл батхан муу оо өт юм уу ялаа, шумуулын ятал, тиймэрхүү тийм муу зүйлийн амтан аратан болоод тэгээд миний хөлийн хүмсны завсраар гараад тэгээд тэр гарсан хайчих вэ гэхээр газар хагалана. Тэр миний одоо бяцлуучаа газрын доод хэсэг нь ингээд хэсэг хэсэг болж хагараад гэхдээ би өөрөө доош бүр унчихгүйгээр энэ тентгөө хэсэг хэсэг болж хагараад тэр хагарсны завсраар газрын гав руу орж ийнэ гэж. Доош ил зарим кино минь орч юм уу эртний хиллэг дээр ярьдаг шүү дээ. Өө мө газрын гав руу ормор гэж ярьдаг. Тэгэж бас хараалын үгнүүд бас байдаг. Тэрний үгс үг байхээр тэр газрын гаваар тэр нэг муухай одоо бүх юмнууд орж ийнэ ороод тэр урсаад тэгээд тэр урсан доош явсаар явсаар тэр газрын гав руу орохтой хайчих вэхэр газрын доор байгаа газар доороос тэр үүлийн үрийн өр төлөөсний зочин болох элдэн янзын муу дүртэй муухай зүстэй тийм амтан аратны хэлбрээр ялангуяа матрын хэлбрээр ч юм ам ангаасан матрын хэлбрээр бий болоод тэр амтны ам руу орж яана гэж. А тэгээд тэр амтан тэдгэр муу юмар хооллоод маш сайхан цадаад тэгээд амаа амьдхад алгуулж яана гэж ингэж бодож бяцлагддаг шүү дээ. Базар садын бяцлал юм байна. Аюу бол юм. А тэгвэл энэ Жод Лужингийн ном дээр бол бас адилхан тэр мэтлэн бодно. Гэхдээ энэ дээр бол яг ялгамжтай юм байхэр эрэхтний үүд буюу хөл гарын хумсны завсраас ихэр бүх эрэхтний одоо үүдээр гарч байна. Одоо доод биеийн эрэхтний үүдүүд ч юм уу эсвэл хөл гарын хумсны завсраар тэр муухай юм бүгд гарч байна. Чихнээс булг гоочдаг шүү дээ бид нүднээс одоо яадгүй нулимс юм уу эсвэл нуух гардаг. За мөн хамраас бол нус тэргуут гардаг. Амнаас цэр нус шүлс гардаг. Доод биений сүвнээс бол ялгаж шингэн утган гарна. Гэх мэтлэнгээр эдгээр бүгд ол гарч байна тийм. Хомсны завсаас хүртэл тайм зэрэг хэр гардаг шүү дээ. Гэх мэтлэнгээр сайн бодох юм бол хөөсний нүхэнд хүртэл одоо янз бүрийн хог саг антер хоригдлагдсан байдаг. Гэх мэтлэнгээр эдгээр бүгд сүвүүдээс тайлдсан муу юмуд ингэж гарч байна гэж бодоод наалтаж хагц наалтсан бүхэн биеэс хагцж байна. За тэгээд бусдын биед одох зэрэг нь бясалгалын ургацсан зүуд нь тодорхой гарсна гарваас за бусдын биед одны чинь яг эцээ эцтэй юуруу явж байгаа нэхэр нөгөө өр төлөөсний зочид тэрийг аваад явчих жаа. Өр төлөөсний зочид болсон тэр муу одоо юу нэр базар садын бясалгалтай түрүү хэлсэн те тэр матер ама ангасан матер ч юм уу л тийм үнсээ. За тэдгээр бүгд орж ирч байгаа. Тэгвэл тэр нь яг бодтой мөхөр бас бодтой биш байхгүй. Эцсийн мөн чанартай бол тэр өөлийн зочиж гэсэн хоосон чанартай шүү. Гарваас адыг гаргаж гүйцэх хэмжээ болно гэж. За тэр мэтлэн адыг ингээд олдуулж байвал маш сайн гүйцэж байгаа хэмжээ моон гэж альцсан байна. За дараа нь өвчин гаргахын гүйцэх хэмжээ. За жишээлбэл Лужингийн ном буюу одоо Жодын номыг уншуулсан буйнаар уншсан өөрийнх нь уншсан бодголон ч гэсэн дээ өвчин байхгүй болтго. Эрүүл болтго. Тэр нь юм байх вэл өвчин гаргаж гүйцэх хэмжээ нь цус, шар ус, бузар бүтээл ба түүний шүүс, эдэн, алин идсэн, аль идсэн, түүний хөрөнгө буюу цөв, доошоо хутхан гүйх, дээш бөөлж буюу галын дөлийн байдалтай хөх улаан өнгө, элдв хийгээд элдв өнгөд хий, элдв өнгөд гэрэл, ус, уур, аглуун шүүс, элдв өнгө нугууд нь өвөр бусдын эрхтний үүд буюу шар усны сүвээс гадагшаа гарах
эсвэл хийшэр батган тэргуутан шин туссан өвчин буй аваас өвчны нүд хаа буйгаас бэр цус тэргуутэй цэвэр бус гадгиш гарах эсвэл сүрхий аимшигт амтд тэдгээр өвчны нүдийг идээд үг итгэж үлдэх тэргээр аль босны оромдор өөрийн бие хөнгөн мэдл тодтгсон тэр нь бясалгалын ургац зүудэн тодорхойгоор бас өвчин гаргагч гүйц хэмжээ тэр болоо гэж. За жишээлбэл бид нар одоо хоолны орлогч юм уу янз бүрийн өвчин заримдаа тусах тохиолдол гардаг. Эсвэл одоо тийм гиз дотор хямрах юм уу эсвэл толгой автыг хэдгээр юм боддог тийм ээ. Эсвэл зарим нэг хүмүүс одоо арх уусны дараа шартаж буулчдаг. За тэгвэл эдгээр бүгд яаж юм хэрэг дотор биеэс хор гатгшилж байгаа. За тэр сүрхий аимшигтай амьтад тэдгээр өвчин нуудыг нүдийг идээд өгөөтгөж үлднэ гэдэг чи одоо юу гэсэн үг вэ гэхээр жишээл одоо юу гэсэн үг вэ гэхээр энэ дээр бясалгалт хүртэл ингэж бодож бясалгаж болно. Одоо өөрийн цогцыг ижин дургуулж байгаа шүү дээ. Өмнө ус гарсан. А тэгвэл өөрийн биеэс өөрийн нурангыг живцэн дурчин налчирмаа гэдэг юм шүү дээ. За энэ юу гэсэн үг вэ гэхээр зэрэг өөрийн яг уг язгуурал дурч налчирмаа буюу одоо важир ёгины бурхан болсон. А өөрийн бие бол шинхэн нүнжигтэй цогцс хүүр мэт болсон байна. Тэгвэл тэр хүүрийг ижин дургуулж байна гэж. Ижин урмуулан урагч байна. А тэгж бодохтой бол нөгөө юм дээр ном дээр яг гарна л да. Жишээ нь Лужингийн ном дээр тий. Маш их олон зөгийн чуулган хуралтан ирэх мэд зөгийн чуулган бүхэн ирэх тоон. Ирээд миний одоо энэ би мэгч уснаас идэх тоон гэж. Маш их өссөн бас аратан арслан хоолн дурлах луга адил миний энэ би цогцыг идэх тоон гэж бичлэглаарай. Бүргэд шуу, тас шуу, халин нисэн ирэх мэтэ. Одоо жишээлбэл тас гэдэг амьтан бол шууд хурч ирээд тэр цогцсэй юм уу эсвэл амьтны илд үлдэгдэл сэвэр холдох шүүд. Ганцхан хүнч биш. Ямар нэгэн шинтийн амьтны хүрсээр холдох амьтан шүүд тас тийм ээ. За тас шуу хурч ирээд миний бие гэдэг идэх мэтэ. Ингээд бяцлаглаараа одоо тэр өөрөө бие өгдөг шүү дээ яг тэрнтэй адилхан нүдийг минь тонших доон ингээд мэтлэнгээр бяцлагдгий. За тэр бүгд нь яаж яаж нэхэр тэр нь бяцлаглын ургац болон бяцлаглаа яг тэгж бодож байгаа зүудэн ч гэсэн тодорхой тэгж гарч байвал өвчнийг одоо гаргаж байгаа та гаргаж байгаа юм өвчин байхгүй болгож байгаа юм байна гэж бяцлах юм байна. Тэгж одоо тэрний хэмжээ гүйцсэний мөн чанар нь тэр болоо гэж айлцсан байна. За ингээд эдгээр бүгд бол дандаа нийт их шүү. Нийтийн одоо тэр бясалгын хэмжээ гүйцсэн тэр юм аа. За тэдгээр бүгд дотор 5 байна гэж альцсан шүү дээ. Тэгэхээр түрүүний 5-ыг одоо маш тодорхой альлаа. За тэгээ энийг саяны одоо өнөөдөр ном дуусчихъя. Товчлон хураах юм бол нэгдүгээрх нь эрхэнд хураах гэж байна. Хоёрдугаарх нь тангарахт оруулах. Гуравдугаарх нь шид өгөхийн гүйцэх хэмжээ гэж. Шид гарах. Дөрөвдүгээрх нь адыг биеэс гаргах. Тавдугаарх нь өвчин гаргах гэдэг. Энэ тавыг хэлээд байгаа. Энэ тав бол тавуулаа гадаад буюу одоо нийтийн гэж байна. Нийтийн элдв барцад гимиг арилгах тав болно гэсэн. За маргаашнаас бол нийтийн буссыг одоо хашна. Үргэлжлүүлээ сонсноо. За эдгээр бол саний өмнө дурдсан эдгээр тав бол ерөөсө түүтгэрийн арилгах гүйцэх хэмжээ гэж байна. Нөгөө тэнгэр чүтгэрийн чуулган тэдгэрийн түүтгэр хэрхэн арилдаг вэ гэж. За тэгэхээр Зүүжингийн номыг уншуулсан энэ буйнаар бол элдв барцад арилдаг мо сэтгэл арилдаг өвчин арилдаг юм учир байна. За ингээд өнөөдрийн сонссон буян бүхний хамаг амтны тусаж зориулаад сайхан ерөөлийн үгийг уншаа. Жан жосэн чорэм боче можэ бонон жорэ Zewanem bamed barya Ona ondo helvar yor
дертний сэтгэл төрөөг нэгэнд нь төрөх болтугай, төрсөн нэгэнд нь ч төрөөтэй жолом дэ шаарж жоголтугай.